их өдрийн амгалан айлхая. За төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төсөл орж ирж байгаад үнэхээр тодорхойлтой байна. За энэ хууль батлагдсанараа төрийн маань үйл ажиллагаа бас тодорхой хугацаанд амжилттай байх тэр боломжийг нээж өгөх болов уу гэж харж байна. Өөрөөр хэлэх юм бол саяны бием цогт даргаан хилээд байгаачлан төрийн албан хаагчийн ёс зүйн байдлаас шалтгаалаад төрийн ажил улаашралтай байдаг, төр ажиллаа хийхгүй байна. Төр хүнд сурталтай байна. Төр данхаасан байна гэдэг энэ асуудал төр ажиллаа мэдэхгүй байна гэдэг энэ асуудал бас эслэн шийдвэрлэгдэх юм болов уу гэж харж байгаа. Ер нь төрийн алба болохоор нэг 100 хүнтэй, хувийн хэвшил болохоор нэг 10 хүнтэй ажилладаг байгаа. Энэ жишээг бол харагддаг. Сая уг нь хэмнэлтийн хуулиараа бид нар энэ асуудлыг маш томоор засах ёстой байсан боловч бас шаардлагатай хэмжээнд хүрч чадаагүй. Эргэл ажилгүйчүүдийнхээ игнэг бид нар бас нэмсэн ийм хууль болсон гэж харж байгаа. Энд хэд хэдэн асуулт байна. Өнөөдөр төрийн албаны шалгалт бид нар өгдөг байгаа. Яг энэ шалгалтын дээр ёс суртай байх хичнээн одоо шалгуурууд байдаг вэ? Энд дээр тайлбар өгөөч. За нөгөө төгөр өнөөдөр төрийн алба хаашиж байгаа албан хаагчдаас хичнээн үүрэг гүйцэтгэж байна вэ? Үүнийг эслэн бид нар шийдвэрлэж чадсан уу гэдэг асуулт. За дараа нь 13-ын уучлаарай. Энэ ёс суртын зөрчил гаргасан алба хаагчдын сан бүрдүүлнэ. Нэгдсэн сан хөтлөх ёс зүйн зөрчлийн талаар олон нийтэд мэдээлэх гинэ. Зөрчил гаргаад байвал төрийн албанда байгаа л байна гэсэн үг үү? Бас энэ нэг заалт байна. 15-6 ёс зүйн зөрчлийг илрүүлсэнээс хойш 6 сар зөрчил гарснаас хойш 12 сараас илүү хугацаа өнгөрсөн бол ёс зүйн хариуцлага хүлээлгэхгүй. Уучлаарай. Хэрвээ хэн нэг нь мэдхгүй бол хэн нэг нь гомдол гарахгүй бол энэ хариуцлагагүй, энэ ухамсаргүй, энэ үгээх тийм ээ зөв хэлж эргэнтэйгээ зөв харьцаж чаддаггүй хүн чанаргүй энэ хуульс төрийн албанд байгаад л байна гэсэн үг. Үүгээрээ бид энэ алдаагаа засаж чадах уу энэ хууль гарснаараа. Ёс зүйн зөвлөл, ёс зүйн хороо байгуулагдана гэсэн байна. Төсөвт хичнээн төрийн зардал гарах вэ? Бас дахиад төрийн албаа бид нар анхаалах гээд байна уугүй юу гэдэг асуудал дээр. Ёс зүйн зөрчил үүсгэн албан хаагчид зөрчлийн шинж байдал нийцүүлэн энэ хууль заасан ёс зүйн хариуцлага хүлээлгэнэ. Өөрт нь ганцаарчлсан хэлбэрээр сануулах, нийт ажилтнаа зарлан хэлбэрээр нийтэд мэдээлэх, төрийн албанаас халахыг сануулах, төрийн албанаас халахыг сануулах шийдэлд ногдуулсны дараа ёс зүйн зөрчил гаргасан эсвэл албан тушаалын чиг үүрэгт харшлах ноцтой зөрчил гаргасан бол төрийн албанаас хасах. За нөө хэрэг хөөн хилцэх хугацаа гэдэг шиг зөрчлийн хуулиараа энийг бас асуулыг шийдвэрлэхэд энэ хүн ёс зүйн хороонд байгаад байх нь. Хэрвээ ямар нэгэн одоо ичих нүүр нь илгэндээ наагц гэдэг юм ичих нүүр нь өөрөөс нь ичээд нисээд явцсан хүмүүс бол олон нүднэр нэг гарч ирээд уучлаарай гэж нэг мэхийн ёсоод ёс зүйн хариуцлага хүлээсэн тооцох нэ. Бид яаж ёс зүйтэй хүн байх вэ гэдэг зүйлийг л би дандаа ярьдаг. Хүнээ дэдэлдэг төр байна гэж бид нар ярьдаг. Тэгвэл энэ хуулиар энэ зүй тогтол бий болж чадах уу гэдэг энэ хит хитэн асуултанд хариулт өгөөч ээ. За баярлалаа. За бодмон мөгийн батэрд нэг шиг хууль санаачлагч За энэ хуулийг хэлц хэсгийн хурл шийдвэл дараагаар нь хурлын даргаын захирамжаар ажлын хэсэг гараад манай гишүүд ажлын хэсэгт оролцоод тэгээ энэ хуулийн зүйлийг өшөө боловсруулах, сайжруулах ийм боломж өрн нээлттэй байгаа. Энэ хуулийн үндсэн одоо зорилт бол урдсан сэргийлэх соён гэгэрүүлэх чиглэлийн ажлыг энэ ёс зүйн хороо байгуулагд хороо ёс зүйн зөвлөлүүдээр дамжуулж одоо хийх ийм үндсэн зорилготой. За 8 дугаар зүйл дээр бол төрөө албан хаагчдад тавигдах ёс зүйн нийтлэг шаардлага гэдэг. Ингээ 8-1 гэж эхлээд 8-1-1 албан тушаал бүрэн эрхээр хэрэгжүүлэхдээ иргэд үйлчлүүлэгчтэй хүндгэлтэй адил тагш ээлдэг хүлээстэй харилцаж төрийн үйлчлэгийг чиргэл ялгуургүйгээр хөнгөн шуурхаа өргөх. Тэр тухайн төрийн байгууллагын үйл ажиллагааны соёл дээр дэг журмын шанцыг. Гадаад улсад ажиллах хугацаанд Монгол улсын нэр хүндэд таршилсан аливаа үйлдэл гаргахгүй байх. Алба үргээ гүйцэтгэж байхдаа согтуур ундаа хэрэглэх байгууллагын дотоод журам болон холбогдох улсчлууд журам нийцэхгүй байдлаар хувцаслах. За төрийн үйлчлэгээ үзүүлэхдээ хүний үндэс хугацаа, хэл арьс, өнгө, нас хүйс, нийгмийн гарал байдал, хөрөнгө жинээ, эрхэл сайжил, албан тушаал, шашин шүтлэг үзэл бодол, боловсрол, эрүүл мэндийн байдал, бэлгийн хандлагаар нь ялварлан гадуурхахгүй байх. Албан үргээ гүйцэтгэх 8-1-2-ийн Б албан үргээ гүйцэтгэх бусдын нэр төр алдар хүндийн гутаан дарамжлахыг зэрэглэх. За 1-2-ийн Б албан тушаалын бүрэн эрхээ ашиглаж бусдыг дарамтлах эрхшээлтэй байлгах, хавчин гадуурхахгүй байх. За ингээд энд бол
энэ одоо та бүхэн энэ нийтлэг шаардлагууд бол энийг энэ айл болохоор тодорхой болгож тавьж өгч байгаа маа. Одоо жишээлбэл арх ууж согтуур ухундаа ажлын байран дээр хэрэглэхгүй байх гэдэг бол энэ хэлж ойлгомжтой. Энийг зөрчсөн бол ёссөн зөрчил тооцно. Энэ тавигдах ёссөн нийтлэг шаардлага бол хэм хэмжээ. Одоо тухайлах юм бол ажлын байран дээр бэлгийн дарамт, за албан тушаалаа албаныхаа эрх мэдлийн хувийн болон нийгмийн тодорхой бүлэг байгуулгын явц суу ашиг сонирхлын төлөө ашиглахгүй байх, хувийн зорилгоор албаны нэр ашиглахыг цээрлэх гэх мэтлэнгээр ингээд тодорхой одоо заагаад өгсөн. Энэ хүрээндээ л одоо ёс зүйн зөрчлийг тооцно. Бид нар бол ёс зүйн зөрчил эхлээд бол засгийн газрын хэрэг эрх газар дээр боловсруулагдж байсан хуулийн төсөл бол ёс зүй төрийн албан хаагчийн ёс зүй сахилгын тухай хуулийн төсөл гээд энэ ч одоо 2-3 жилийн хугацаанд бид нар энэ хуулийн төсөл дээр ажиллаж байгаа л да. Тэгэхээр энэ асуудлуудыг ярьж байгаа засгийн газрын ирүүлсэн санал бүх юм дээр нь ажиллаад бид нар бол зөвхөн төрийн албан хаагчийн ёс зүйн тухай асуудлыг нь одоо хуйчилж өгсөн ийм суур хуулийг гаргаж өгөөд байгаа маа. За жаргал маа гисмэн чухал асуудал асуулаа. Энэ төрийн албан хаагчийн ёс зүйн асуудлыг харьцуулсан ёс зүйн хорог төрийн албаны зөвлөлийн дэргэд байгуулахар энэ бол ямар нэгэн нэмэгдэл одоо оронтоо бүтэц санхүүжилж шаардахгүйгээр өнөөдөр төрийн албаны зөвлөлийн дэргэд байгуулна. Тэгвэл энэ ёс зүйн хороо бол хараа тусаар яг одоо төрийн албаны зөвлөлийн нэг нэгж болж бол ажиллахаар байгаагаар ингэж байгуулахаар одоо ойлж байна. Хуучин бол энэ ёс зүйн зөвлөлүүдийг яаж байгуулж ирсэн гэхээр зэрэг шууд одоо томилж байгуулж ирсэн. Одоо тэгвэл ёс зүйн зөвлөлүүдийг албан хаагчдын нийтийн хурлаар санал хураагаад ёс зүйн зөвлөлөө байгуулад ёс зүйн зөвлөл нь ахлагчаа сонгоод ингэж энэ үйл ажиллагаагаа явуул. Тухайн байгуулгын удирдах албан тушаалтан үүрэг хариуцлагатай оролцохын зэрэгцээгээр тэр ёс зүйн зөвлөлүүд бол харьцангуй За 93 Баатар зэрэг дараа хариулъя. За хариулт хэлье. Жаргалма гишүүний асуултанд хариулахын өмнө бян цогцгшөөний асуултанд хариулъя. Энэ гараас нь юм гардггүй зарим төрлийн албан хаагчтай байгаа. Энэ хуулийн 7-1-4-өөр албан үүргээ эс гүйцэтгэхэд дэвэл хариуцлага ноогдуулна гэдэг энэ зохицуултаар шийдэгдэнэ. Өнөөдрийн байдлаар гэхэд өөрсдөөр нь хүчингүй болгосон 577 төрлийн албан хаагчтай асуудал бид нар шийдээд байгаа. Энэ эс үүдэл хийдэг энэ. За жаргалмаа гүшүүний асуултанд хариулъя. Юу сая санхүүжилтийн асуудал ярьсан. Санхүүжилтэн дээр бол нэмэлт санхүүжилт шаардахгүйгээр байгаа. Хоёрдугаарт нь төрийн албаны зөвлөл дээр одоо оны яг эхэнд 1 сарын 1-ний байдлаар 2524 одоо хууль бус томилготой нөхдүүд байсан. Энийг одоо засах ажлууд бол үе шаттай хийгдсэн. 411-р тогтоол гараад одоогоор 326 хүн үүрэг гүйцэтгэж байна. Эндээс 79 нь бол одоо болзар шаардлага хангадаагүй анхааруулга аваад ийм зүйл хүлээж байгаа. Энэ мэрэгжлийн шаардлагаас хамаардаг мал аж ахуй хүн гэдэргээд зарим одоо тодорхой хугацаатаа томилогдсон энэ одоо хүмүүс байгаа. А ер нь хууль бус зүйлтэй эвлэрэхгүй байгаа. За баярлалаа. За жаргалмаа гэж асуулцсан. Гүйцэтгэж 1 минут. За төрийн алба гэдэг бол ард түмний өмнө үүрэг хүлээж байгаа үүрэг гүйцэтгэгч болохоос биш дарга сэтэртэн биш шүү гэдгийг бас онцгойлон хэлэх ёстой байх гэж бодож чинь өөрөөр хэлэх юм бол BB гэдэг өвчлөгийг бас арилгах ёстой. Төрийн албанд энэ хуультай болсноороо бид төрийн албанд ичих булчирхаа нөгөөс нь ичээд нисээд явчихсан энэ хүмүүсийг томилохгүй байх. Нөгөөтэйгүр улс төрийн томилгоо гэж хин нэгэнд эрх мэдэл олгох энэ байдлыг засах ажлаа гэж би бодож байна. Тийм учраас энэ хуулийн төслийг дэмжиж ажлын хэсэгт нь ороод ажиллах саналтай байна. Дараагаа баярлалаа.